Орой мэндийг хүргье. Унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах хэрэгтэй холбоотой. Үүний хэрэгжилттэй танилцаж санал дүгнэлт гаргах эрх зүйн орчныг боловсронгуй болгох энэ ажлын хэсгийн дүгнэлт саналыг танилцуулах хэрэгтэй. Байнгын орооны дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын даргын 2024 оны 79-р захирамжаар унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн хэрэгжилттэй танилцаж санал дүгнэлт гаргах эрх зүйн орчныг боловсронгуй болгох санал боловсруулан танилцуулга үүрэг бүхий ажлын хэсэг байгуулагдсан. За ажлын хэсгийн анхлагчаар Улсын их хурлын гишүүн Болдын Уянга, гишүүдээр Улсын их хурлын гишүүн Ж Зол Жаргал, Болормоо, Им Ган Хүлэг, Ил Мөнх Баясгалан, П Мөнх Тулга, Д Рэгдэл нар ажилласан. За унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн хэрэгжилттэй танилцаж санал дүгнэлт гаргах эрх зүйн орчныг боловсронгуй болгох санал боловсруулан танилцуулга үүрэг бүхий ажлын хэсэг 2024 оны 9-р сарын 5-ны өдрөөс эхлэн 2025 оны 6-р сарын 18-ны хугацаанд ажиллаа. За дээрх хугацаанд ажлын хэсгийн хуралдаануудаас гадна усны салбарын нээлттэй хилцүүлгийг 2 удаа зохион байгуулсан. Мөн усны компакт гэрээ буюу Улаанбаатар хотын нийт ус хангамжийг нэмэгдүүлэх хөтөлбөрийг Мянганы соёлын корпорац Монгол Улсын засгийн газар хамтран хэрэгжүүлж буй ус хангамжийн баруун их усүрийг шинээр байгуулах, хаягдал ус дахин боловсруулах төслүүд Улаанбаатар хотын төв цэнгэлдэх байгууламж болон унтны усны хангамжийн нөхцөл байдал зэрэгтэй газар дээр танилцаж ажилласан. За ажлын хэсгийн хүрээнд Дундгуй аймгийн Сайн Цагаан Говьгтал 3 сайхан сумдад ажиллаж унтны ус ариун цэврийн байгууламжийн нөхцөл байдалтай танилцахын зэрэгцээ улсын хэмжээнд нийт сумдын унтны ус ариун цэврийн байгууламжийн судалгаа гаргаж ажиллаа. Мөн усны салбарын эрх зүйн орчныг боловсронгуй болгох зорилгын хүрээнд усны тухай хууль, хот суурьны ус хангамж, ариутгах татваргын ашиглалтын тухай хууль, ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль, ус цаг уур, орчны хяналт шинжилгээний тухай хуулиудын давхардал, зөрчил, хийдлийн судалгааг гүйцэтгэлээ. Ажлын хэсгийн үйл ажиллагааны хүрээнд унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн хэрэгжилт эрх зүйн орчны талаар дараах дүгнэлтийг хийж байна. За нэгдүгээрт Монгол Улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 дэх хэсэгт усны нөөц нь төрийн өмч бөгөөд усны хэрэглээ нөөцийг хамгаалах асуудлыг төр хариуцна. 16 дугаар зүйлийн 16-гийн 2-т Монгол Улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Эрүүл ахуйн тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн нэрийн 1-ийн 1-т унтны болон ахуйн ус нь эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг хангасан аюулгүй байна гэж тус хуульчилсан. Уг зохицуулалтаас үзэхэд унтны усны аюулгүй байдал ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн талаар тусгайлан хуульчилж холбогдох ойлголтыг бүрэн хамруулаагүй байгаа нь хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд ойлгомжгүй хүндрэлтэй байдалтай байгааг харуулж байна. Өөрөөр хэлбэл унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах тухай хүний хууль ёсны эрх анхдагч хэрэгцээний талаар хууль эрх зүйн орчин хангалттай бүрдээгүй байна гэж үзсэн. За 2 дугаарт Улсын их хурлын 2024 оны 42 дугаар тогтоолоор батлагдсан Монгол Улсын их хурлын 2024-өөс 28 оны стратеги төлөвлөгөөний Монгол Улсын их хурл хүн төвт хүний эрх хэрэгжүүлэг дэвтэлсэн үйл санааг төгөлдржүүлнэ хэмээн тусгасан стратегийн нэгдэх зорилгыг хэрэгжүүлэх хүрээнд хүн амын унтны цэвэр ус болон ариун цэврийн байгууламжаар хангагдах суурь эрхийг хууль тогтоомжинд цогцоор нь тусгаж уг харилцааг зохицуулж буй байгууллагуудын үүрэг хариуцлагыг тодорхой болгох хууль тогтоомжийн давхардал зөрчил хийдлийг арилгах шаардлагатай байна. 3 дугаарт Монгол Улсын засгийн газрын төлөвлөгөө батлах тухай 2021 оны 53 дугаар тогтоолоор Улаанбаатар хотод үйлдвэрлэл явуулж буй усан удирдлага газартай гэрээт 284 ус бохирдуулагч аж ахуйн нэгжид бага хувирын цэвэрлэх байгууламж барих үүрэг хүлээгдсэн. 2025 оны 6 дугаар сарын 9-ний өдрийн байдлаар арьс шир боловсруулах 12, ноос ноолор боловсруулах 17, ундааны 1, мах боловсруулах 1, талх нарийн боовны 1 үйлдвэр нийт 32 аж ахуй нэгж буюу 284 үйлдвэрээс 11% нь хаягдл усаа цэвэрлэж байгууламж барьсан нь хангалтгүй үзүүлэлт буюу үйлдвэрүүд урьдчилан цэвэрлэх байгууламжгүй байгаагаас төв цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагаанд хүндрэл учруулж байна. Монгол Улсын 330 сумын хүрээнд цэвэрлэх байгууламжтай 79 сум, унтны усаа зөөвөрлөж хэрэглэдэг 33 сум байгаа нь нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд хангалтгүй хэмжээний үзүүлэлттэй байх тул уг асуудал бид нар анхаарах хэрэгтэй байгаа. 5 дугаарт улсын хэмжээнд 2019-с 22 оны хооронд Шинжлэх ухааны академийн газар зүй геологийн хүрээлэн болон химийн технологийн хүрээлэнгийн судлаачид Нүүбийн хүүхдийн сантай хамтран 21 аймаг 330 сум, Улаанбаатар хотын 9 дүүргийн гүний худаг болон төвлөрсөн согомц сүлжээний 3582 ус цэгээс дээж авч дэлгэрэнгүй шинжилгээ хийжээ. Хөрсний бохирдол ихтэй цэвэр усны шугамын ган хоолой зэвэнд идэгддэг тул усны чанарын судалгааг шинжилэн гүйцэтгэх, түнчлэн зэвтэй ган хоолойг зэвэрдэггүй материалтай хоолойгоор солих шаардлагатай байна.
Ажлын хэсгийн нэгдсэн санал дүгнэлт зөвлөмжийг байгаль орчин өөр амьсгалын өөрчлөлтийн яамд хөргүүлж асуудлыг шийдвэрлэх боломж нөхцөлийг судлуулах, хамтран ажиллах замаар үсэд буй хүндрэлтэй нөхцөл байдал тулгымцсан асуудыг шийдвэрлэх шаардлагатай байгаа. За ингээ ажлын хэсгийн санал зөвлөмжийг танилцуулъя. Унтны ус ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн хэрэгжилттэй танилцаж, санал дүгнэлт гаргах, хэрэгцээ орчныг боловсронгуй болгох, санал боловсруулан танилцуулга үүрэх бүхий ажлын хэсгийн үйл ажиллагааны үр дүнд үндэслэн дараах санал зөвлөмжийг ажлын хэсгийн гишүүд гаргасан байгаа. Тэгэхээр 4 хэсгээс бүрдэж байгаа. Институцийн зохион байгуулалтыг сайжруулах, төсөл хөтөлбөрүүдийн үр дүнг сайжруулах, улсын хэмжээнд усны эрүүл ахуй, судалгаа шинжилгээний ажилд анхаарах хэрэгтэй байгаа. Мөн хуулийн давхардал, зөрчил хийдлийг арилгах хууль тогтоомжийг боловсронгуй болгох ажлын хүрээнд их олон асуудлыг бол хийх шаардлагатай байна.